За өнөөдрөөс эхлэн нийтийн тээврийн үйлчлэгэнд гардаг автобусны тоог амралтын өдөр 50%-аар, ажлын өдөр 35%-аар бууруулж байна. За гэхдээ автобусны чиглэлд ямар нэгэн өөрчлөлт орохгүй. За нийслэлийн хэмжээнд 94 чиглэлд нийтийн тээвэр цагийн хуваарийн дагуу эргэдэд үйлчлэнэ. Маршрут чиглэлд бол өөрчлөгдөхгүй, яг л явдаг чиглэл маршрутаараа. Энэ чинь судалгаан дээр үндэслэгдээд 95 чиглэлд одоо үйлчлэгээ явж байгаа. Өнөөдрийн бидлэр энэ чиглэлүүдээс ажилдаа ирдэг, явдаг иргэд маань энэ чиглэлүүдээр үйлчлэгээг аваад явах боломжтой. Гаралтын тоо буурснаар одоо иргэдийн одоо хүлээгдлийн хугацаа холцсон гэсэн үг л дээ. Нэг 8-15 минутын интервалтаа одоо хүлээгдлийн хугацаатай байсан чиглэлүүд маань 20-30 минут хүртэл одоо хүлээгдлийн хугацаа нэмэгдэж байгаа. За хот хоорондын хөдөлгөөний хязгаарлалтантай холбоотойгоор Налаах, Баг Хангай зэрэг аслагдсан дүүрэгт амьдарч байгаа иргэдийг энэ сарын 17-ны хүртэл нэг л удаа нийслэлээс гаргаж оруулах юм байна. Харин хөдөө орон нутгаас нийслэл рүү гарсан болон нийслэлээс хөдөө орон нутг руу өнөөдрийн 7 цагаас өмнө гарсан тээврийн хэрэгслийг нэвтрүүлнэ. Нийслэлийн захын одоо хотын аслагдсан одоо био үлзий тороолол, за ургах нараа хороол Налаах зэрэгээс одоо орж гарах гэсэн ийм отоос хөдөлгөөнүүд өмнөх хязгаарлалтын үедүүд бол гарч ирсэн. Тэгэхээр эдгээр тээврийн хэрэгслийн тухайд бол бас олон дахин нэвтрэх биш, нэг удаа орж гарах энэ одоо боломж болцоог нь хангаад, энэ дээр нь бас доторгоо хэмжээний нэг орсон сууга нотлох баримт, за мөн одоо үнэхээр одоо нийслэлт албан үр гүйцэтгэдэг байх юм бол тэр нэг ажлын байрны томилгоо гэдэг юм уу, эдгээр зүйлсүүдийг бол үзэж гаргана. За бусад байдлаар бол одоо хүндхэн үзэх шалтгаантайгаас бусад иргэдэг бол нэвтрүүлэхгүй. За хэдийгээр хөдөө орон нутгийн замыг хаасан ч шатхуун, хүнсний бүтээгдэхүүн, өвс тэжээл ачсан тээврийн хэрэгслийг хот хоронд саадгүй нэвтрүүлэх юм байна. За иргэдийн одоо зайлшгүй одоо хэрэгцээс бараасаа одоо хүнсний бүтээгдэхүүн, за шатхуун, шатх тослох материал, за мөн одоо малчтын одоо энэ хаврчлалтай холбоотойгоор өвс тэжээл хүргэх энэ борлуулалтын тээврийн хэрэгслүүд бол тухайн хяналтын цэгүүд дээр ариутгал халдварчгүй хийгдээд тэгээд нөгөө эмнэлгийн байгууллагын одоо тандал судалгаанд хамрагдаад зарчих хөдөлгөөн бол хэвэн явагдана. А энгийн иргэдийн тухайд бол одоо энэ зарчих хөдөлгөөн бол бүрэн нийслэлээс гарах хөдөлгөөн, аймагуудаас гарах хөдөлгөөн бол бүрэн хязгаарлагдсан гэдгийг бол иргэд маань ойлгох хэрэгтэй. Тээврийн цагдаагийн алдмаас ард иргэдийг онцгой шаардлагагүй бол гэрээс гарч замын хөдөлгөөнд оролцохгүй байх. Тээврийн хэрэгслийг хязгаарлах хугацаанд хуурамч бичиг баримт ашиглан хотоос гарах орох зэрэг асуудал гаргахгүй байх. За хулгайн замыг ашиглаж өөрсдийн амнаас эрүүл мэндэд эрсдэл учруулахгүй байхыг анхаарууллаа.